Чи минь өнөөдөр ажлаас ирээд нохойгоо салхилуулж байгаад ороод ирсэн. Маш сайхан намуухан орой байлаа. За, тэгээд гэр эхнийгээ ирэхээс өмнө паста хийхээр шийдсэн. Дээр үед авсан байсан таглателлегоор Альфредо паста хийсэн байгаа. Манай охин уг нь паста карбонара их гоё хийдэг юм. Би ингээд чаддгаар нь Альфредо соус ашиглаад хийчихсэн. Мэдээж Альфредо пастатай цагаан дарс сайхан зохицдог учраас энэ удаад dry Riesling задлаад даруулсан байгаа. За, пастандаа би bacon, black pepper, ногоон сонгон зэргийг хийсэн. За, тэгээ пастаныхаа соусны жорыг дараа оруулж болно. За, тэгээд хоол маань маш сайхан амттай болсон. Мэдээж гэрийнхэн маань дуртай учраас амархан идсэн. Та бүхэн маань ч гэсэн амттай сайхан хоол хийж гэрийнхэнтэйгээ үчиг сайхан өнгөрүүлээрэй. Блогтой хамт байсанд баярлалаа. Баяртай.